Тогтворуулганда хэрэгсэн үедээ нэг нэгэмтэй ч хөдөлмөрийн чадварыг нь алдагдуулсан хэрэгч шинэ бие бардагчны жүжигч алдармаа оюун тулнаар хин хохирогч шүүгдэгчээр оролцож шүүхээс алдармаад 7 жил 10 хоногийн ял оюун тулд хөдөлмөрийн үүсний доод хэмжээг 10 дахин нэмэгдүүлсэнд тэнцэх хэмжээний торгуул ногдуулсан билээ. Бид бүхэн алдармаагийн өмгөөлөгч Дашторжтой шүүх хурлынх нь маргааш буюу Баасан гарагт уулзаж ярилцсан юм а. Миний болохоор шүүгдэгч алдармаагийн өмгөөлөгчөөр уг шүүх хурлд оролцсон. За тэгэхээр яг хавц цэргийн материалтай танилцаад өмгөөлөгчийн зүгээс хэргийг нэмэлт мөрдөн байцаалтанд буцаалгая. За мөрдөн байцаалтын ажиллагаа дутуу хийгдсэн байна. За нэмж дахин шалгуулах зүйлүүд байгаа учраас хэргийг нэмэлт эргэн байцаалт шийдэх хуулийн зааснаар 231-2 зааснаар хэргийг мөрдөн байцаалтанд буцаал дахин ажиллагаа хийлгүүлье гэсэн саналтайгаар уг шүүх хурлаанд оролцсон. Тэгээд яг шүүхээс шүүгдэгч алдармааг, за мөн шүүгдэгч оюун туулыг гэмбуруутай гэж үзээд за алдармааг болвол 7 жил 10 хоног хорих ялаар шийдгсэний бүгдээр өчтөр хэвлэл мэдээлэл хэрэгслүүдээр бас хүлээгээд авсан байна. За ийм шийдвэр гарсан байж байгаа. Тэгэхээр бас жүжигчийн алдармаад одоо 7 жил 10 хоног гэдэг бол арай хэтэрхий одоо юм хүндэлсэн ялууллаа гэдэг зүйлийг бол хүн ертөнцөөр бас нэг бүх хүмүүс ярьж бичиж өгч байна л да. Тэгэхээр та одоо өнгөлөж цаашаа давзаад за хэрэг яг анх үүсэхдээ Монгол Улсын эрүүг хуулийн 98 дугаар зүйлээр үүссэн байдаг үүсэх тогтоол маань. За тэгээд нэг уг хэрэг маань өөрөө юу гэхээр шүүх хэмжээний буюу гэмтлийн зэрэг тогтоох ёсноор гэмтлийн зэрэгээс хамааралтайгаар хэргийн зүйлчил маань өөрчлөгддөг. За тэгээд шүүгдэгч за хохирогч алдармаа хохирогч за оюун туулын тухайд бид нь хүнд хэмтэл гэдгээр гараад Монгол Улсын эрүүг хуулийн цэцгийн ангийн 96 дугаар зүйлийн 96-гийн нэгээр за шижигтнэр байцаагаад ял сонсгосон байдаг. За дараа нь прокурорын шатанд хэрэг ирээд алдармаа зүйлсийн зүйлчлэлийг хөндрүүлээд 96-гийн 2-6 буюу он саргис цэцгийн аргаар за бусдын бие махбодод хүнд хэмтэл учруулсан гэдэг зүйл ангиар яллах дүгнэлт үлдэж шүүх хурлаанд шүүх рүү уг хэргийг хэлэлцүүлэхээр явуулсан л да гэморг асуудлыг шийдвэрлэхээр. За тэгэхээр тухайн төрлийн ял маань бол өөрөө 7-оос 10 жилийн ялтай байдаг. За тэгэхээр шүүхийн хувьд бол ял шийтгэлийг оногдуулахдаа 7 жил 10 хоногийн ял шийтгэлийг оногдуулсан байж байгаа. Зөвхөн шүүх хуралд оролцож байгаа хоёр өмгөөлөгчийн хувьд бол нөгөө ял шийтгэлийн асуудал дээр хөнгөрүүл үзэх байр суурьтай байгаагүй. Хэргийг нэмэлт мөрдөн байцаалтанд буцаалгах саналтай орж байгаа учраас уг шүүхийн шийтгэх тогтоолыг хүлээн зөвшөөрөхгүй. За эргэн байцаалт шийдэх хуулинд зааснараа одоо шийтгэх тогтоолоо гаргаж авснаас эхлээд бид нэр дээд шатны шүүхээс давах эрх нэгдэнэ. За тэгэхээр дээд шатны шүүхэд бол уг шийтгэх тогтоолыг хүлээн зөвшөөрөхгүй байдлаараа дав заалтах болно. Тэгэхээр одоо дараагийн асуудлыг бол давзаалгах шатны шүүх бол асуудлыг шийдвэрлэнэ л гэсэн болж байна. Тэгэхээр хууль дээр ер нь одоо давзаалгах шатны шүүхэд одоо хэд хоногийн дотор давзаалдах хэрэгтэй байдаг юм байна. Хоёрдугаар жүжигчийн оюун туулыг одоо жишээ нь өөрөө эхэлж одоо жүжигчийн алдармаа руу юм халуус цацсан гэдэг байдал бас ингээд олон нийтийн дунд яриа үүссэн байгаа. Тэгэхээр яг энэ одоо зүйлийг одоо тухайн хэрэг юуг нь өдөөсөн гэдэг байдлаар нь авч үздэг юм уу? Эсвэл одоо яг түрүүний таны тайлбарснаар бидэнд учирсан хохирлоор нь ингээд шийдэж байна. Тэгэхээр эргэн байцаалт шийдэх хуулийн зааснаар шүүгийн шийдэх тогтоол 7 хоногийн дотор гарах ёстой. За 7 хоногийн дотор гараад бид өмгөөлөгч болон за хэргийн оролцогч нар хүлээж аваад за хүлээж авснаас хойш 14 хоногийн дотор дээд шатны шүүхэд давах эрх маань үүсдэг. Тэгэхээр тэр хугацаа бол хуулийн хугацаа нь энэ хугацаанд яваад идэг. За тэгэхээр өсвөр өмгөөлөгчийн зүгээс шүүх хурлаан эхлэхэд санал гаргасан. За тэрний ямар санал вэ гэхээр хоёр хүний тухайд хувийн нууцтай асуудал байсан. Тэгэхээр уг асуудлуудыг яригдах учраас бие эрүүл мэндийн за хувийн бас дотоод холбоотой нууцтай холбоотой асуудал байгаа учраас хуулийг хаалттай явуулах саналыг гаргаад за шүүхээс тогтоол гаргаад бол хуулийг хаалттай явуулсан. Тэгэхээр нөгөө таны асууж байгаа асуултанд болохоор нөгөө бас нэг оюун туулын алдармаа хоёрын хувийн харилцааны асуудал яригдах учраас уг хурал маань хаалттай явуулсан учраас өмгөөлөгчийн зүгээс энэ дээр бол мэдээлэл өгөх боломж байхгүй. За тэгэхээр ямар ч юм одоо таны зүгээс давзаалт шатны шүүхэд энэхүү одоо шүүхээс оноос энэ value шийдвэрлийг
хүлийн зөвшөөрөхгүйгээр дав заалдах юм тийм ээ. Тий. Тэгэхээр хоёр өмгөөлөгчийн хувьд байр суурь дээдчтний шүүхэд дав заалдаж, за хэргийг нэмэлт мөрдөн байцаалтанд буцаалгах, за дутуу хийгдсэн ажиллагаануудыг дахин хийлгүүлэх тийм саналтай байж байгаа. Тэгэхээр дав заалдагчдын шүүх үйл ажиллагааны асуудлыг шийдвэрлэх байхаа гэж найдаж байна.